Hi guys. За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Маш удаан хугацааны дараа бичлэг оруулж байгаадаа уучлалт хүсье. За, би өнөөдөр яасан бэ гэхээр нэг жоохон ачаа ачаад Бусан руу нүүлгэлт хийсэн байгаа ганцаараа. Манай хотоос Бусан руу нийт 300 км байдаг. За, ингээл гараал өглөө гараал явж байгаа юм да. Явж байсан чинь энэ өмнөх шөнө бороо орсон гээд битүү манантай. Явсаар байгаад нэг юм Бусандаа ирлээ. За, тэгэл буулгаал юмнуудаа гяс буулгаж лифтээр өгсүүлж өгчөөл байж байсан чинь яасан гэж цан царан цан миний ачиж очсон айл маань энэ далайн эрэгтэйгээ маш ойрхон байсан болохоор би яаж зүгээр явах вэ? Далайн эрэг орж хөл гараан дүрий гэл явсан да. Очсон чинь хүмүүс чинь хос хосоороо 2 3 аараа гэдэг шиг сайхан алхаж байлээ. Би ч гэсэн хосоор ирсэн бол бас ингээ алхал байсан байх даа гэж бодоол. За яах вэ гэл ганцаараа ирснийх гээд хэдэн сайхан бичлэг хийж авсан. Өө, тэгэхдээ энэ би чинь дандаа Бусанд өвлийн цагаар ирээд идэг байсан. Тэгсэн чинь зуны цагт ирэх чинь бас л гоё юм байлээ шүү. Далайн ус нь бүб бүлээхэн дотор нь орж сэлмээр санагдаад. Даанч ганцаараа юм даа гэд орж чадаагүй л те. Зүгээр хөлөө дэвтээж байгаа л гарч ирсэн. <laughs> За, тэр яах вэ? Нэлээ удаан алхасных одоо гэрийн зүг гидэн год хийдэм байгаа зү те. Тэрнээс гадна бас аймар өлсөөд өө. Тэгээд энэ Бусанд аягүй алдартай энэ Тэжигүбаб гэдэг энэ хоолыг захиалж идсэн. Энэ ингээ хааны махтай шил юм уу да? Цагаан шил. Гэтэ яг зураг шиг иддэггүй юм билээ. За тэгээ явсаар байгаад замдаа нэг монголоор бол Монголын ойрхон юм уу да. Хотын замын ойрхон дээр зогссон байж байна. Энд чи байхгүй. Хоол газар, кофе шоп, дэлгүүр, за тэгээ жолооч нарт хэрэгтэй бүх юм. Тэгээ янз янзын юм боо борцог тэр газрын алдартай гэсэн юм байна да. За, шиг. Ой, надаа юм томсон автомат кофе юм шиг байдаг болчих. Ямар гоё юм бэ? Ямар гоё ирсэн бэ? Юу юм бэ? За, дэлгүүрээс юм авчлаа. За, тийш гаръя та. Яг үнийг л бидний 0 хүртэл аягүй гоё яваад л. За, тэгээд энэ чинь одоо бүх юм байна даа. Нэг хурдны зам дээр явдаг кар зам газар тэрүүгээр байна. Газ нь байна, машины газ байна. Тэгээд колонкнууд нь байна. Машинууд нь ингээд жижиг тэрэг, том тэрэг, дунд зэргийн тэрэг гэх анги ангилаараа зогсдог. Тэгээ энэ гэхэд эмэгтэй хүмүүс зогсох ёстой зогсоод байна. 안녕하세요. Байна. За, ингээ холын зам дээр жууж Монстр уугаад кофе уугаад юм шиг дээ. Та надад нийт 300 км-ээс 236 км үлдсэн байна. 출발. За, тэгэл гэрийн зүг гидэн годон замдаа MJ радиогийнхоо үдийн хачирыг үзээл сонсоол. Тэгэл гэрийн зүг гидэн годон хийж байгаа юм да. Явсаар байгаа л нэг юм нутгийнхаа барааг хараал. Ээ, бүүцэгт ингээд нэг ирлээ гэл орж байгаа юм да. За. Баяртай guys. Дараа дахин уулзъя. Sub like мартваа..